Event Truch is the house. German Channel. Динсмагийн нойр хулжжээ. Өрхний хошуу эргүүлсэн тооноор сарны туяа шургаж хоймор голсон. Сайлын эсэглүүн өнөр сэнгэнэж, бүгч юм халуунд ялаа шагилдаж, тэр дунд чумуул жонгинож, хатавчин дуяатай нэлэх тугал шоржгонтол шээж байна. Динсмаг зэрэгэлдээ багаас 3 жилийн өмнө гүнсэнд бэр буулгажээ. Цэргээс ирээд шинхэн дээлн хэвд орж амжаагүй ир бүсгүй гэж хоорхож хоргоход бүсгүй өөрөөс холлох санагдах ирээс эчингүүр ширвэдэж үгүй бараагийн харуутаал зүхтэж нуугддаг гэж хэлээ. Тэдний хорим намар боллоо. Хорим хөлтөө өнгөрч амьдрал буулгаа хүзүүнд нуглаж зүтгүүлэхдээ хормын өдрүүчиг байсангүй. Гүнсэн эхнэрийн хормоо сахисан ир биш байлаа. Нөхөр нь наргаж хисээд явдаггүй ч эзгүйд нь Динсмагийн ганцаардах сэтгэлийн мухарт намрын хонгор салих өрх хөвсөл зүүлэх шиг сэрвэлцэж гандаа. Гэрийн гадаа нохо боргоод чимээг боллоо. Хүрэгнийхээ хаяг бараад зовсон ихэн дээлээ нөмөрчгсэн ирж явна. Динсмаа нар шинхийн алтад нөхрөө дээд хотонд найрлаж явнаа гэж амны салхиар сонсчээ. Үнэн дээр бол нөхөр чинь алтан цэцгийнд байлээ гэж ховлож шивнсэн хэрэг байлаа. Морьтой хүн гадаа ирээ зогслоо. Морь гэр шүргөөхөд гайхаад гартал нөхрийнх нь морь аргамжааны чөдрийн алгыг таслаад хүрээд иржээ. Эхэн замдаа зогсоод гүнсэн ирээ юу гэхэд ирсэн гэд Динсмагийн хоолой цангирлаа. Нөхрөө бусдын эхнэртэй хоноглож байгаад гомдовч өглөө нь улс амтны нүдэн дээр айлаас имэйлээ үржигсэн гарч шившгэ хутгах нь гэж отхоос Динсмагийн нүур нь халуу оргиж төлөгдөх шиг боллоо. Хүүн бат бөх унтаж байлаа. Динсмаа ханын толгооноос бүтэн чүдэр аваад морио ногтолж зайдан унаад алтан цэцгийг чиглэж цагууллаа. Нөхрийнхөө морийг аргамжчихад их хэрэг бүтээсэндээ сэтгэл нь амарч ард хоцрох айлын бараг тасартал амьсгаатлаагүй лээ. Зуны шүн богинохын юмсанч. Алтан цэцгийг л чадах гэж тухлынхын зэлийг тайлаад нөхрийнхөө морийг аргамжиж орхичээ. Тэр шүн цэцэг нялхарсан шүн байлаа. Динсмаа салаалж сүлдсэн хоёр гизгээ хоёр тишин савчуулаад шүүдэр шимэг цэцгсийн дэлбэнд алтан цэцгээ нохоохор алтан цэцгээ нохоохор гэж сэрээсээр очих газрынхаа хол оройгч анзаарсангүй. Гэртээ ирэхэд үүр цайж байлаа. Хүүгээ нойрмгоор нь хөхүүлээд ус гизгээ янцлаад даргалж хөөрсөн цайныхаа дэжийг өргөхөөр гарахад цацал милаасан сүүн замаар гүнсэн ирж яваа нь харагдлаа. Дис маа нөхрөө харуутаал анх харж байсан үеиг шигэ сандарч тогтолж орхилоо. Харин гүнсэнгийн нүдэнд өнөнд тавчулсан тасархай чөдөр могоо шиг атарч харагдсан юм. Дис маа нөхөртөө цай аягалж бариад хоёулаа гадны таньж мэдхгүй улас шиг уруулаа нээж болохгүй юм шиг дуугүй цайлаад гүнсэн шар цөхлөөд тэрэг хөдөллөө. Динсмаа нөхрөө түлээнд явах нь гэж отоод дуртай шарвинг нь өрөмтэй хавсарч боогоод гарлаа. Түлээнд явах нь уу гэхэд гүнсэн Динсмагийн гараас замынхаа хүнсийг аваад шанх руу нүндсэн сулхан гизгийг зэрэг муутайхан илээд энэ айл гал алдвал гүнсэнтэй унд цайгүй бол чамтай минь холбоотой шүү дээ. Тэрэг хөдөлж дугуй чахран эргэлээ. Нэм гараг бүрийн 19 цаг 30 минутаас UBS телевизээр.